За сайн байцгаана уу. Бид хууль тогтоомжийн тухай хуулийн хэрэгжилтийн асуудлаар үргэлжлүүлж ярилцах гээд өнөөдөр энэ цуглаад байж байна. Өмнөх дугаараараа бид яралтай гормоор хууль тогтоомжийг хилцэн баталж байгаа тухай асуудлаар ярилцсан болвол энэ удаа хууль тогтоомжийн төслийг боловсруулалтын шатанд буюу улсын их хурлд өргөн мэдүүлэхээс өмнө олон нийтэд ил тод болгох. За тэгээд хилцүүлэх энэ шаардлагын хэрэгжилтийн талаар ярилцах гэж байна. За энэ сэдвээр ярилцахаар тогтолцоо дүн шинжилгээ судалгааны хүрээлэнгийн судлаач, хуульч, оюун дэлгэр болон ариун заяанаар хүрэлцээрсэн байна. Ер нь бол хууль тогтоомжийн тухай хуульд заасан. Ер нь хууль бүтээх бүх шатанд заавал хэрэгжих учиртай үндсэн зарчмын нэг бол ил тод байдлыг хангах, нээлттэй байх буюу олон нийтээр хилцүүлэх юм шаардлага байдаг. Алхасах боломжгүй заавал хэрэгжих учиртай юм юу байдаг тэгээ энэ зарчмуудын хэрэгжилт ямар байгаа талаар танай байгууллага судалгаа хийсэн байна. Судалгааныхаа үр дүнг танилцуулахгүй. Ялангуяа хэдүүлээ эхлээд нөгөө ил тод байдлын асуудлаар яриагаа эхлэе гэж бодож байна. Хууль санаачлагч өргөн мэдүүлэхээс өмнө боловсруулж байгаа хуулийн төслөө холбогдох баримт бичгийн хамт нийтэд ил тод болох хэрэгтэй. Тэгээ энэ зарчмын хэрэгжилт ямар байна? Энэ зохицуулалтын хэрэгжилт ямар байна вэ? За бид хоёрын зүгээс судалгааныхаа хүрээнд нийтдээ 250 гаруй орчим хуулийг бол судалсан. Ингэхдээ тоон мэдээллийг цуглуулад анализ хийсэн байна. Тэгэхээр эдгээр хуулийн төслүүдийг хууль санаачлагч бүрийн тухай бүртээ захин хуудсандаа байршуулж байгаа тухайн төслүүдийг татаж аваад тэгээд анализ дүгнэлтээ бол хийсэн байгаа. Тэгэхээр таны өмнө хийсэнчлээ харахгүй хууль тогтоомжийн тухай хуулийн 4-ийн 1-т заасан үндсэн хоёр зарчим бол олон нийтэд одоо нээлттэй ил тод байх, хоёрдугаарт олон нийтийн хилцүүлгийг хийх гэсэн ийм үндсэн хоёр өөр хоорондоо салшгүй холбоотой харилцан уялдаатай хэрэгждэг ийм хоёр зарчим байгаа. Тэгэхээр бас боловсруулах ажиллагааны нэг үе шат тийм процессын бас нэг үе шат байгаа. Тэгэхээр олон нийтэд ил тод болгохын хүрээнд бол хууль санаачлагч маань захин хуудасаараа дамжуулаад 20 гаруй захин хуудасаар дамжуулаад олон нийтэд бол ил тод болгож байгаа. Гэхдээ энэ дээр ямар дүгнэлтүүд гарсан бэ гэхээр энэ 250 гаруй хуулиас ердөө 160 гаруйг нь бол боловсруулалтын шатанд ил тод болгож нээлттэй байршуулсан. Үлдсэн 90 гаруй хуулийг нь бол ердөөсөө боловсруулалтын шатанд ил тод болгоогүй. Тэгэхээр энэ зарчим болон процессын шаардлага хөндөгдсөн гэсэн үг. За ингээд дараа нь өргөн мэдүүлсний дараа эдгээр төслүүд маань ил тод байршигдаж гарч ирсэн байгаа юм. За эдгээрээсээ цаашаа яг олон нийтийн хилэлцүүлгийг үндсэндээ хэдэн хувьд нь хийвэ гэдгийг тухайн төслийн бүрдүүлбэр ялангуяа товч танилцуулга зэрэг баримт бичгээс харах юм бол олон нийтийн хилэлцүүлэг хийгдсэн гэдэг нь өөрөө 39% байгаа юм. Тэгэхээр энэ бол 50-аас доош хувьтай буюу маш хангалтгүй үзүүлэлт байна гэж хэлж болно. Гэхдээ энэхүү 39% дээр нь хилцүүлэг хийсэн гэдэг нь өөрөө үнэхээр тухайн олон нийтийн хилцүүлгийг чанартай сайн хийж чадсан уу? Олон нийтийн саналыг үнэхээр авч чадсан уу гэдэг нь бол дахиад өөр асуудал гэсэн үг тийм. Зүгээр одоо товч танилцуулгатаа олон нийтийн хилцүүлэг хийсэн гэдэг одоо эсвэл санал авсан гэж бичсэн байгаа нь 39% ороод явсан гэсэн үг. Гэтэл үнэхээр олон нийтийн хилцүүлгийн үр дүнг нь тусгасан уу, тусгаагүй юу? Саналын товёгийг эргэж мэдгсэн үгүй юу гэдэг нь бол дахиад өөр тоон үзүүлэлтүүд гарч ирсэн байгаа. Тэрийг бол судалгааны тайлангаас харж болно. Тэгэхээр бид хоёрын зүгээс ерөнхийдөө үндсэндээ ямар дүгнэлт хийсэн бэ гэхээр олон нийтэд нээлттэй ил тод байлгах энэ одоо шаардлага маань бол хангалтгүй хэрэгжиж байна. За үүнээсээ цаашаа ахаад олон нийтийн хилэлцүүлэг хийх шаардлага маань мөн адил хангалтгүй үзүүлэлттэй байна гэсэн дүгнэлт нөрсөн байгаа тийм. Нэмээд хэлэхэд одоо ил тод байдлын үзүүлэлтийг бид хуулийн төслийн бүрдүүлбэрийн баримт бичиг тусбараар авч үзсэн. За хуулийн төсөлтөд бол одоо хамт өргөн мэдүүлэг хамт одоо нээлттэй болох хэвээр хэд хэдэн баримт бичгүүд байдаг. Зардлын тооцоо, өр нөлөөний үнэлгээ, за тэгээ хэрэгцээ шаардлагын тандас судалгаа, хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ гэх мэтчлэн энэ баримт бичгүүд нийтэд ил тод тосноор ямар ач холбогдолтой вэ гэхээр олон нийт тухайн одоо наривчсан төслүүдийн судалгаатай танилцаад яг мэдээлэл суурилан санал өгөх боломж бүрддэг. Тэгэхээр олон нийт мэдээлэлтэй байх тусмаа санал нь илүү оновчтой. Тэгээ үр дүнтэй байх боломж бүрддэг. Тэгэхээр энэ бүрдүүлэлтийн үзүүлэлтийг харахаар эдгээр одоо баримт бичгүүд маань ердөө нэг 45 орчим хувьтай нийтэд ил байршсан байгаа. Тэгэхээр үлдсэн 65% нь бол хуулийн төсөлд анхаараа юм уу бүрдүүлбэр дутуу байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдолд бол олон нийтийн зүгээс мэдээлэл суурилсан санал өгөх боломжийг хязгаарласан байна гэсэн дүгнэлтэд хүрсэн. Тухайлбал ямар ч хуулийн төсөл одоо бол дандаа дагалдах хуультай. Дагалдуулаад бусад хууль тогтоомж нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Тэр бүрдүүлбэр дотор бол дагалдах хуулиуд хамтдаа ил тод болох хэвээр. Зөвхөн тэр тухайн хууль санал өгөхөөс гадна дагалдаад ямар хуульд өөрчлөлт орж ийн гэдгийг хүмүүс мэдж явах ёстой байдаг. Тэгтэл тэр бүрдүүлбэр дотор дагалдах хуулиас гадна өөр ямар баримт бичгүүд байдаг юм бэ? За дагалдуулах хуулиас гадна одоо ач холбогдол бүхий баримт бичиг нь бол тухайн хуулийг анх боловсруулах одоо
хэрэгцээ шаардлагыг тодорхойлсон суурь баримтчгүүд байдаг. Хэрвээ одоо шинжилсэн найруулга бол анхдагч хууль бол хэрэгцээ шаардлагын тандас судалгаа, шинжилсэн найруулга бол хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ ч юм уу зайлшгүй хийгдсэн байх ёстой. Түүнээс гадна тухайн зардлын тооцоо гэж баримтчиг байгаа. Зардлын тооцоо юуг харуулж өгдөг вэ гэхээр хуулийн төсөл хэрэгжснээр иргэн хуулийн этгээд төрийн байгууллага ямар зардал учрах юм бэ гэдгийг харуулж өгдөг. Тэгэхээр иргэд бол тухайн хуулийн төсөлтэй танилцахдаа зардлын тооцоог нь хараад за энэ хууль хэрэгжснээр надад ийм үүрэг ногдуулсан юм байна. Энэ үүргийг хэрэгжүүлэхийн тулд ийм хэмжээний зардал гарах юм байна. Энэнийг би хүлээмжшүүрэх үгүй юу гэдгийг иргэн хуулийн этгээд үнэлэх боломж бүрдэнэ. Тэгэхээр ингээд эдгээр нь бол огт ингээд мэдээлэгдэхгүй байдлаар ирж холбогдох судалгаанууд нь байхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө хуулийн төслийг судалгаанд үндэслээд боловсруулах гэдэг зарчим бас хэрэгжилтийн асуудал энэ дээр холбогдолтой болоод ирж байна. Судалгаа шинжилгээнд үндэслэх гэдэг бас нэг том зарчим байгаа. Тэгэхээр энэ зарчимууд маань өөр хоорондоо харилцан одоо уялдаатай хэрэгждэг. Тэгэхээр нэг зарчим доголдвол нөгөө зарчим маань дагаад мууддаг. Ийм байл. Ялангуяа нөгөө үзэл баримтлал бол ялцчгүй хуулийн төслөөс төрүүлээд батлагддаг цуг хэлтод байх хэвээр. Хуулийн төсөлд санал өгөхийн тулд нөгөө үзэл баримтлал нь ямар байна? Тэрэндээ хууль нь өөрөө нийцэж үгүй гэдэг бол одоо хууль зүйн хувьд заавал үздэг нэг шалгуур байдаг. Тэгээ ихэнх тохиолдолд болохоор үзэл баримтлалуудаас нийтлэгддэг байгаа. Энэ дээр одоо бодит хоо хэрэгжилж байгаа. Ерөнхийдөө бол нөгөө нэг энэ бүрдүүлбэр буюу энэ тус бүртээ энэ баримт бичиг маань хэдэн хувьд хангагдсан байгаа юм бэ гэдгийг гаргаж ирээд ирэмбэлж харсан байгаа. Ингээд бол хамгийн одоо 90% хамгийн өндөр хангагдж байгаа нь бол мэдээж хуулийн төсөл өөрөө. Түүний ардаас нь болохоор үзэл баримтлал тэгээд дагалдах хуулийн төсөл байгаа. Түүний ардаас одоо хамгийн бага үзүүлэлттэй байгаанууд нь бол яг энэ хэрэгцээ шаардлагыг тандаа судалсан судалгаа 30-аас доошоо. За тэгээд дараа нь болохоор зардлын тооцоо хийсэн одоо тайлан маань. За тэгээд хамгийн гол нь товч танилцуулга, дэлгэрэнгүй танилцуулга маань хүртэл өөрөө аюу маш бага үзүүлэлттэй буюу 30-аас доош хувьтай, 30-аас 40% ийм үзүүлэлт харагдаж байгаа. Тэгэхээр иргэд олон нийт тухайн хуулиар яг ямар харилцааг зохицуулахыг те анхдагч хуулийн төсөл байлаа гэж бодоход ямар харилцааг зохицуулахыг зорж байгаа юм бэ? Өөрчлөлт оруулах юм бол яг ямар хэрэгцээ шаардлагыг үндэслээд яг үндсэндээ ямар өөрчлөлт орох гэдэг те гэдэг одоо тэр нөгөө товч танилцуулга, ерөнхий танилцуулгыг хүртэл харах боломжгүйгээр санал өгөх нөхцөл рүү одоо орж ийн гэсэн үг тийм. Бүрэн мэдээлэлгүйгээр л тэр хилцүүлэгтэй одоо орно шүү дээ. За бас нэг нөгөө тодорхой хардлагууд гэхүү тийм зүйлсүүд байгаа. Тухайлбал одоо хууль санаачлагчид яагаад энэ гэхээр энэ төслийн баримтчийн бүрдүүлбэрийг өргөн мэдүүлэхэд л бүрэн байх ёстой. Яг олон нийтэд хилцүүлэхэд бүрэн байх ёстой гэдэг шалгуурыг хангахгүй байгаа. Тэгэхээр олон нийтэд хилцүүлэг авсныхаа дараа ч зарим баримтчийг боловсруулж ээж магадгүй байна гэдэг ийм хардлага үүсэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол судалгаагаа нөгөө хуулийн төслийнхаа дараач гэдэг юм уу те. Яагаад гэвэл наан угаасаа ил тавихад байхгүй байсан гэх тийм байж болох юм те. За ил тод байдлыг ярих юм бол ямар мэдээлэл гэдгийг хэдүүлээ ярьчлаа. Яаж гэдэг чинь бас дахиад нэг шалгуур байж байгаа те. Тэгэхээр зэрэг нөгөө энэ мэдээллүүд та хоёр хэллээ шүү дээ. 20 гаруй цахим хуудсан дээр байна. Нэгдсэн юм юу байхгүй байна. За жишээ нь одоо би хөдөлмөрлөх эрхийнхээ асуудлаар санаа зовж байгаа бол хөдөлмөрийн тухай хууль аль одоо яамны вебсайт дээр хайж олох хэрэгтэй болно те. Энэ асуудал байж байна. Дээрэс нь нөгөө нэг энэ хэлбэрийн хувьд тавьж байгаа одоо байдлын хувьд бол бас судалгааны дүгнэлт маань юу гэж гарсан бэ? Судалгааны дүгнэлт маань ерөнхийдөө бол нэгдсэн нэг платформ байхгүй байна. Тэгээд дээрэс нь одоо нөгөө нэг хоёр дахь гол дүгнэлт нь болохоор яг цахим тэр одоо нөгөө хуудсанд маань ямар шаардлагууд тавигдах юм бэ те юуг одоо нөгөө нэг хангасан байх хэрэгтэй юм бэ гэдэг маань хууль тогтоомж дээр байхгүй байгаа. Өөрөөр хэлбэл хууль тогтоомжийн тухай хуулийн дээр бол хууль санаачлагч маань өөрсдийнхөө албан ёсны цахим хуудасаар дамжуулан дараах баримт бичгүүдийг ил тод болгоно гэдэг бол зохицуулалт байгаа. Гэхдээ ил тод болгохдоо ямар шаардлагыг хангах вэ гэдэг наривчлсан зохицуулалт байхгүй гэсэн. Одоо түүнтэй холбоотойгоор мөн нэгдсэн яг платформ, нэгдсэн нэг системийг бол зааж өгөөгүй. Тийм учраас ингээ хууль санаачлагч тус бүртээ буюу нийтдээ таны эзнэр 20 гаруй тий цахим хуудасаар дамжуулаад ил тод болгож байгаа. Энэ нь нөгөө талаасаа практик талаасаа харах юм бол иргэн аж ахуйн гэж байгууллагад маш хүндрэлтэй тэр 20 гаруй хуудсыг хянах уу, хайж явах уу, аль руу н орох уу гэдэг айгүй их асуудалтай тулгарна. Тухайлбал Европын холбоонд болохоор Legislative Footprint гэдэг одоо яг нэгдсэн нэг платформыг ажилуулт юм байлээ. Тэргээрээ яг бүх одоо тэр Европын холбооны хууль тогтоомжийг зарлаас урьдчилах тий тэгээс санал авах олон нийтэд ил тод болгох тэр зарчмаа хангуулдаг гэсэн үг. Тэгэхээр манайх илүү бас тэр тал дээрээ анхаарах хэрэгтэй байна гэдэг дүгнэлт бол гарч ирж байгаа. Дараа нь болохоор ерөнхийдөө захим хуудсуудад нийтлэг байдлаар үнэлгээ хийж үзсэн байгаа бид тэр энэхүү судалгаараа. За тэгэхэд ямархуу одоо нийтлэг дутагдал цаашдаа залруулах шаардлага зүйсүүд ажиглагдсан бай гэхээр
Нэгдүгээр тухайн байршаа хуулийн төслийнхөө төлөвийг нь өөрчилдөггүй. Өөрөөр хэлбэл энэ зөвхөн боловсруулалтын шатанд явагдаж байгаа мó өргөн мэдүүлэлт рүүгээ орсон юм уу те? Яг санал авах процесс нь одоо явж байгаа мó эсвэл олон нийтийн саналыг аваад дуусчих уу гэдэг тэр статус төлөвийг өөрчлөх асуудал нь маш хангалтгүй байгаад байгаа. Нөгөө талаас тухайн хуулийн төсөлд яг хэд хоногийн хугацаанд санал авах юм бэ? Санал авах хугацаа нь одоо яг одоо хэдэн хоног дээр явж байгаа юм бэ? Одоо 30 хоног авах юм бол 30 хоног маань хизээ дуусах вэ гэдгийг нь болохоор ингэж тодорхой байдаггүй. Тэгээ бүр одоо 4-5 жилийн өмнө байршсан хуулийн төсөл байлаа гэж бодоход одоо хүртэл санал авч байна гэдэг төлөвтэйгөө байршаад л байгаад идэг. Гэх мэтчлэн тэгээ түүнээс гадна ингээ боловсруулалтын шатны төсөл, өргөн мэдүүлэлтийн шатны төсөл гэдэг ингээ ангилсан байдал бол ажиглагддаг. Гэтэ энэ нь яг уу эргээд нөгөө талаас одоо нэг үзэж танилцаа санал өгч байгаа хүнийхээ зүгээс харах юм бол хуулийн төсөл маань нэг л байгаад тэрэн дотроо задраад тий боловсруулалтын шатанд ийм бүрдүүлбэртэйгээр гарч ирсэн байна тий өргөн мэдүүлэлтийн шат руу ингэж орсон байна гэд яг нэг цогц нэг байдлаар явбал ер нь илүү зүгээр юм болов уу гэж ажигласан. Би нөө хуулийн төслийн татаж авах боломжийн талаар ярмаар байна л да. Яг тэгэхээр нийтийн мэдээллийн төлөвлөлийн тухай хуулиар бол нөгөө нийтлэг мэдээллийн стандартыг бол хангасан байх хэрэгтэй. Тэрний хамгийн анхаарал нь юу тавьдаг вэ гэхээр зэрэг цахим байдлаар байршуулж байгаа бол нөгөө их файлыг татаж авах болцоотой бусад баримт бичгтээ харьцуулт судалгаа хийхэд нарт бол энэ судалгааны хувьд бол маш их ач холбогдолтой байдаг л да. Тэгээд энэ одоо нийтлэг мэдээллийн стандарт одоо нийтийн 20 гаруй вебсайтад ерөнхийдөө дүгнэх юм бол нэгдүгээрт ямар байна? Хоёрдугаарт болохоор зэрэг төрийн байгууллагууд за тодорхой зарим байгууллагууд одоо нэрийн дурдаад явах те хуулийн төслийг вебсайтн дээр байршуулах тодорхой цэс байхгүй мэдээлэл хэсэг дотроо ингээд байршуулад ингээд орхичдаг 10 хоногийн хугацаа өнгөрөөд шинэ мэдээлэл орохоор нөгөө хуулийн төслийг хайж олоход багийн хүн мэдгүй ч доошоо ячиж байгаа учраас иймэрхүү одоо хуулийн төслийг ил тод болгоход тавигдах нэгдсэн шаардлага дутагдaltaагаас одоо иймэрхүү доголдлууд гарч байгааг танаас судалгааны тайлан дээр байсан тийм. Тийм яг үнэн. За тэр нээлттэй мэдээллийн тухай гэвэл яг хуулийн төсөнд татаж авах боломжгүй зөвхөн ингээ харах боломжтой байдлаар байсан хэд хэдэн яамдын сайт байсан. За тэгээд яг тухайн хуулийн төсөл маань одоо тэр яамдууд бол ингээд цаашдаа засаж сайжруулад явах гэж бодож байна. Түүнчлэн таны дурдсанчлан санал авах тусдаа зэсгөө бас хэд хэдэн яамдууд байгаа. Тэгээ шинэ мэдээлэл оронгууд нөгөө хууль маань ингээд өнгөрөө явчихдаг. Тэгээ тэр хууль бол одоо олдоход маш хэцүү байдал ингээ үүсдэг. Ийм асуудлууд байсан. Тэгээ энэ маань бол цахимаар санал авах систем тавьж байгаа шаардлагыг тодорхойлоогүйтэй бас зарим талаар холбоотой. Ийм системийн шийдлүүд бол бас энэ олон нийтийн хэвлэлийн үр нөлөөг ингэж бууруулж байгаа байдал харагдаж байна. За одоо ярианы маань дараагийн хэсэг нөгөө яг хуулийн төслөө хилэлцүүлж байгаа байдлын талаар яриа гэж бодож байна тий. Тэгээ сүүлийн үед болохоор зэрэг нөгөө голчлон хилцүүлэг бол цахим хэлбэрээр явдаг болоод байна. Тэгээ цахим одоо хуудсан дээр байршуулснаас хойш нэг тодорхой хугацааны дараа ингээд байж байгаа л санал хаачдаг тий. Тэгээд санал ирсэн ирээгүй эсвэл тэр саналыг тусгаагүй тэр хууль өргөн баригдах хэсгэд бас нөлөөлж чадахгүй ингээд яваад байна. Тэгэхээр энэ олон нийтийн яг оролцооны талаар гол анхаарах юм нь юу вэ? Ерөнхийдөө нөгөө нэг яг таны яг зөв нөгөө нэг одоо олон нийтээр зүгээр хилэлцүүлээл захим систем дээр байршуулаад орхисон гэдэг нь өөрөө яг олон нийтийн хилэлцүүлэг хийгдсэн чанартай хийгдэж чадлаа олон нийт саналаа өглөө гэдэг дүгнэлт нь хүрэхгүй шүү дээ тий. Тэгэхээр буцаад олон нийтийн хилэлцүүлгийг хэрхэн явуулаад ямар хүмүүсээс тий ямар аж ахуйн нэгж байгууллагаас ямар саналууд ирв тэрийгэ буцаад төсөлтөө яаж тусгаж чадсан бэ? Эсвэл яг яагаад ямар шалтгааны үүднээс энийг тусгаагүй вэ гэдгээ саналын тов ёгийг бол буцааж мэдээлэх ёстой. Тэгвэл яг энэ тохиолдолд болохоор саналын тов ёгийг буцааж мэдээлж байгаа байдал бас 50-аас доош хувьтай буюу маш хангалтгүй үзүүлэлттэй байгаа нь бол бас ажиглагдсан байгаа. Тэгээд нөгөө талаас энэ захимж системийн шийдлийг маш ихээр түгээмэл хэрэглэж байгаа нь өөрөө одоо бусад улс орнуудтай хөл нийлүүлсэн хэрэг. Өөрөөр хэлбэл бусад улс орнуудад ч гэсэндээ энэ техник технологийн дэвшилтэй холбоотойгоор захим системийг бол маш түгээмэл хэрэглэж байгаа. Энэ нь нэг талаасаа бол нөгөө зардлыг хэмнэх ач холбогдол өндөртэй. Тэгээд мөн цаг хугацаа алдахгүйгээр хурдан ингэж байршуулах талаасаа бол ач холбогдолтой. Гэхдээ нөгөө талаасаа энэ маань бас сул талтай байдаг. Өөрөөр хэлбэл энэ нь болохоор хууль санаачлагчийн зүгээс эрх хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөж болзошгүй этгээдийг урьдчилан одоо тодорхойлохоос зайлсхийх асуудал руу оруулдаг. Өөрөөр хэлбэл нээлттэй ингээд захим одоо нөгөө систем тавьчин байршуулчин хин одоо нөлөөлөлд өртөх юм бэ? Хиний эрх хууль ёсны ашиг сонирхол зөрчигдөж болзошгүй вэ гэдгийг урьдчилан таамаглаад тэр этгээдүүдийг одоо нөгөө нэг сонгон уулзалт хилцүүл
хэрэгжүүлэг зохион байгуулагч гэх юм уу бусад хэлбэрийг хийхээс бас зайлсхийх нөхцөл болох бас эрсдэлтэй. Гэхдээ бид хоёрын судалгааны зүгээс юу гэж харсан бэ гэхээр мэдээж хэрэг захим хэлбэрээр санал авах хэлбэр бол хамгийн түгээмэл хэрэглэгдэж байгаа. Гэхдээ бас хослуулах байдлууд ажиглагдаж байгаа. Өөрөөр хэлбэл бичгээр санал авах, уулзалт хэлцүүлэг зохион байгуулахыг захим системийн шийдэлтэд илүү хослуулж хэрэглэх тохиолдлууд бол ажиглагдаж байгаа. Гэхдээ энэ нь болохоор бас олон улсын практикт ч тэр бусад улс орнууд ч гэсэн түгээмэл байгаа нь бол ажиглагдаж байгаа. Гэхдээ энэ нь бас нөгөө талаас ахиад бас дараагийн асуудлууд байгаа. Өөрөөр хэлбэл одоо санал авах этгээдээ яаж тодорхойлох вэ? Тэр этгээдийн онцлог хүрээнд нийцүүлээд ямар хэлбэрээр зохион байгуулалтын хэлбэрийг тогтоох уу гэдэг бас дараагийн асуудлууд байгаа. Тэгээд тэр талаараа судалгаанд маань хүндсэн. Тэгээд яг захимаар санал авахтай холбоотой хамгийн том одоо сул тал нь юу вэ гэхээр хууль санаачлагчид улсын хурлд өргөн мэдүүлсэн төслийн баримт бичигт захимаар санал авахар байршуулсан санал ирээгүй гэд бичиж байгаа. Тэгэхээр энэ ямар буруу ойлголт төрүүлж яах гэхээр санал ирээгүй гэдэг нь олон нийт тухай хуулийн төслийг хүлээн зөвшөөрж байгаа юм шиг буруу ойлголт төрүүлэх эсвэл ингэж мөшгөн тайлбарлах боломжийг үүсгэж байгаа. Гэтэл Behun санаа зовох хүн байхгүй юм шиг. Гэтэл бодит байдал дээр юу болсон бэ гэхээр нөгөө төслийг тэр яамны тэр сайтын дотор байгаа хүн мэдээгүй байгаа ийм тохиолдол байгаа. Тэгэхээр захимаар санал авж байгаа тохиолдолд энэ хуулийн төслийг сурталчлах олон нийтийн анхаарлын төвд оруулаад тэгжээ санал авах ийм шаардлага гаргаж ирсэн. Тэгээд олон нийт гэдээ яриад байна. Энийг тодруулъя. Олон нийт гэдэг чинь хэм бэ? Сая хиний ариун цайгийн яриан дотор болохоор зэрэг олон нийт гэдэг нэрийн доор яг тухайн хуультай холбоотой эрх ашиг нь хөндөгдөж байгаа тэр талуудын оролцоо ингээд орхигдоод байна гэж ярьж байна. Тэгэхээр хууль тогтоомжийн тухай хуульд олон нийт гэж байд юм уу? Эсвэл тэр эрх ашиг сонирхол нь хөндөгдөж байгаа талуудад тухайлан санал аавна гэсэн зохицуулт байд юм. Зохицуулт нь өөрөө ямар юм? Зохицуулт нь бол яг эрх хууль ёсны ашиг сонирхлон зөрчигдөж байгаа этгээд гэдгийг бол яг хуульчлан яг үгүйсгчлэн оруулсан байгаа. Тэгээ мөн олон нийт гэдэг нь бол бас байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ маань өөрөө хууль санаачлагчид ямар боломж олгож ийнө вэхээр мэдээж олон нийтээс хилцүүлэг явуулна те. Гэхдээ тэр маань гол нь эрх хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөж зөрчигдөж байгаа этгээдийг хамруулах хэрэгтэй шүү гэдгийг хэлж өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр бид хоёрын зүгээс нөгөө судалгаа хийх явцад ямар байдал юу ажиглагдсан, түлхүү ажиглагдсан бэ гэхээр эрх хууль ёсны ашиг сонирхлын зөрчигдөж байгаа этгээдийг тодорхойлоод тэдгээр этгээдүүдээс санал авах гэхээсээ илүүтэй төрийн болон төрийн бус байгууллага тэгээд судалгааны байгууллагуудаас авсан саналыг олон нийтээс ялангуяа эрх хууль ёсны ашиг сонирхлын хөндөгдөж болцсошгүй этгээдүүдээс авсан санал юм шигээр тэгж явсан тохиолдлууд байгаа юм. Өөрөөр хэлбэл олон нийтийн хилцүүлэг хийсэн гэдэг тайлбартай. Тэгэхдээ яг харахаар тэр нь тодорхой судалгааны байгууллагуудыг эсвэл тодорхой мэргэжлийн хүрээний ялангуяа одоо шилбэл хуульчдыг тодорхой тохиолдолд одоо жишээлбэл үндсэн хуулийн цэцтэй холбоотой үндсэн хуулийн цэцийн процессын хуулиуд дээр бол илүү хуульчдыг оролцуулсан хилцүүлэг зохион байгуулад явсан байгаа гэх тохиолдлуудаас ажиглагдсан. Тэгж яг тодорхой жишээнүүд хэлэх юм бол зөвхөн одоо төрийн болон төрийн бус байгууллагаас санал авсан тохиолдол байна л да. Тэнгүүдээ тэр саналыг бол олон нийтээр авсан мэтэр бичсэн. Энэ ямар хууль вэ гэхээр нийгмийн даатгалын ерөнхий хууль байна. Өнгөрсөн жил батлагдсан. Түүнээс гадна одоо газрын багц хуулийн дотор боловсруулагдж исэн Монгол Улсын иргэнд газар өмчлүүлэх тухай, за нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх тухай гэдэг энэ хоёр хууль бол ялцчгүй одоо олон нийт иргэдийн эрх ашигтай холбоотой. Гэтэл энэ цохих ёстой этгээдээс санал авахгүй зөвхөн төрийн байгууллагаас юм уу судалгааны байгууллагаас санал аваад ингээд дүүцүүлж тайлбарлаж байгаа тохиолдол байна. За эсвэргээрээ бас энэ этгээдүүдийг олон нийтийг хамруулсан судалгааны байгууллагч хамруулсан хэд хэдэн сайн жишээнүүд бас байгаа. Ер нь бол яг нөгөө хуулийн зохицуулалтыг яг уг бүрчлэл хэрэгжүүлэх ёстой шүү дээ. Хэлэх юм бол эрх ашиг сонирхлын хөндөгдөх тал гэдэг тусдаа тодорхойлцсон. Олон нийт гэдэг тусдаа тодорхойлцсон. Мэргэжлийн болон судалгааны байгууллага, төрийн бус байгууллага гэдэг тусдаа тодорхойлцсон. Тэгэхээр аль нэгнээс нь санал авсан нь нөгөөгөөс нь санал авсан гэж орлохгүй одоо бүрэн хэрэгжих учиртай. За энэ байдал бол ерөнхийдөө олон нийт гэдэг нэрийн дор одоо нэлийн юм ерөнхий байдлаар яваад байна гэд. Тэгээд хэдүүлээ хууль тогтоомжийн хуулийн ил тод байдал олон нийтийн хилцүүлэгтэй холбоотой нэлийн ингээд ярьлаа шүү дээ. Тэгэхээр судалгааны ерөнхий дүгнэлт бол ил тод байдал нь хангалтгүй байна, сайжруулах шаардлага байна, олон нийтийн хилцүүлэг бас яг зохих ёсоор гэж ярих юм бол хангалтгүй байна гэсэн ийм дүгнэлтүүд гараад байна. Тэгвэл яагаад хууль тогтоомжийн хуульд ингээд тодорхой шаардлага болоод өвчлөө тусгагдсан юм зохицуулалтууд хангалтгүй байгаад ахад ийм хуулиуд өргөн баригдаад батлагдаад байт юм бэ? Энэний шалтгаан нь юу вэ? Энэ дээр одоо хэн хяналт тавьж шалгаж авах хэрэгтэй юм байна. Одоо энэ хууль тогтоомжийн зохицуултууд бол энэ өөрөө хэрэгжих боломжгүй. Одоо энийг хэрэгжүүлж байгаа субъектууд анхаарал хандуулахаас гадна хэрэгжилтэд хяналт тавих институтууд байх ёстой. Тэр институтуудын хяналт бол энэ хууль тогтоомжийн хуулийн хэрэгжилтийн хөшүүрэг болж үйлчлэх учиртай. За бидний судалгааны явцад харахад нөх хууль ямар үе шатанда байна гэдгээс хамаарат өөр институтууд хяналт тавьж байна. За хуулийн төслийг боловсруулах шатанд бол одоо хууль зүйн асуудал эрхлэн төрийн захиргааны төв байгууллага буюу хууль зүйн яам.
За засгийн газрын хуралдаанаар ийм хяналтууд явж байгаа. За хуулийн төсвүүд яг өргөн мэдүүлэлтэнд бол улсын хурлын тамгын газар хяналт тавьж байна. За яг хуулийн төслийг боловсруулж байгаа шатнд засгийн газрын боловсруулсан хуулийн төслүүд дээр бол хууль зүйн яам энэ хууль тогтоомжийн тухай хуулийн шаардлагыг хангасан уу үгүй юу гэдэг асуудлаар дүгнэлт гаргаад хэрвээ хангаагүй бол буцаах хэрэгтэй. Хууль санаачлагчид төслийг буцаана гэсэн үг. Харин улсын хурал болон ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төсөл дээр бол энэ хууль зөрчсөн байна гэдэг талаар дүгнэлт гаргаад их хурлын нэгдсэн уралдаанд танилцуулдаг. Хууль санаачлагчаас хамаард юм өөр процесс өөрчилдөг. Хамгийн гол үндсэн санаа нь юу вэ гэхээр эдгээр институт бол тухайн хуулийн төсөл хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагад нийцсэн үү? Нийт ялангуяа олон нийтийн хилцүүлгийн шаардлагад нийцсэн үгүй гэдэг хянах хэрэгтэй. Хяналтын бүр ирэхэд байгаа. Гэтэ энэ зохицуулт бол одоо хэрэгжлэнд хангалтгүй байгаа нь бидний өмнө дурсан статистик мэдээлэлээс харагдаж байгаа. Ер нь нөгөө олон нийтийн хилцүүлэг одоо чанаргүй ч юм уу эсвэл огт хийгдэг байна гэдэг үндслээр хууль тогтоомжийн төслийг буцааж исэн тохиолдол байд юм одоо энэ саяны хяналтын институтуудаас. Бидний судалгааны одоо бүх хуулиудаа ингэ шүүгээд үзэхэд тийм тохиолдол маш цөөн байсан. Хамгийн одоо тод жишээ бол газрын багц хуулийн төсөл байна. Энэ хуулийн төсөл бол улсын хурал өргөн мэдүүлэгдсэн. За тэгээ хилцэг хэсэг шатн дээр бол энэ олон нийтээр хилцүүлэх, ялангуяа малчид олон нийтээр хилцүүлэх шаардлага зөрчигдсөн байна гэж үзээд буцаасан. За үүнээс өөрөөр ил тод байдал одоо ил тод тусгагдсан мэдээлэл байхгүй байна. Тэгэхээр ер нь олон нийтийн хилцүүлэх талаас бол институтууд хяналтаа төдийлөн бүрэн хэрэгжүүлэхгүй байна гэж харсан. Би тэгтээ хууль тогтоомжийн хуулийн тэр хяналттай холбоотой хэсгийг яг ингээд наривчлаад уншаад үзэхлээр зэрэг энэ хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагад нийцнэ үгүй юу гэдэг ийм асуулт байдаг тийм. Гэтэл хууль өөрөө хууль тогтоомжийн хууль болон бусад хуульд нийцэх тухай асуудал чинь бол нэг өөр асуудал. Тухайн хуулийг боловсруулж байгаа процесс нь хууль тогтоомжийн тухай хуульд нийцнэ үгүй юу гэдэг тийм санаа яг тэр зохицуулт дотроос уншигдахгүй байгаа байхгүй юу? Тэр яг тийм тал байгаа. Яагаад ер нь институтууд олон нийтийн асуудлыг ил тод байх энэ шаардлагыг харахгүй олж харахгүй байна гэхэлэр яг өөртөө чиг үүрэгт хөгжлөн тусгаагүй. Тэгэхээр зохицуулт нь хэд ерөнхий байгаад байна. Тэгэхээр цаашид бол энэ институтын хяналтыг нэмэгдүүлэхийн тулд яг олон нийтийн хилцүүлэг ил тод байдлын шалгуурыг институтуудад одоо хянуулах байдлаар чиг үүрэгт нь тусгаж өгөх ийм хэсэг шаардлага бол байна гэж харагдсан. За баярлалаа. Тэгээд та бүхэн судалгааныхаа дүгнэлт зөвлөмжөөс ярианыхаа явцад бол нэлээд ингэ хэлчихлээ шүү дээ. Тэгээд нэмж хэлэх шаардлагатай яригдаагүй юм гол дүгнэлт зөвлөмжүүдээ базаад хэлэх юм бол нэг зүйлийг ер нь нөгөө дүгнэлт зөвлөмжийнхаа өмнө хэлмээр санагдлаа. Сая санаад бит хоёрын зүгээс нөгөө судалгаа хийж явах явцдаа улсын хурлын тамгын газрын холбогдох мэргэжилтэндээ уулзаад ярилцлага хийсэн байхгүй юу. Тэгэхээр тэр хүн болохоор яг нөгөө нэг өргөн мэдүүлэх хуулийн төслийн яг бүрдүүлбэр дээр нь ажилладаг. Өөрөөр хэлбэл бүрдүүлбэр нь яг нөгөө нэг хууль заасан бүрдүүлбэрийн шаардлагыг хангаж байгаа мó үгүй юм уу гэдгийг хяндаг хүн байсан. Тэгээ тэр мэргэжилтний зүгээс ямар зүйл хэлсэн бэ гэхээр ер нь бол хууль санаачлагчдын зүгээс хуулийн төслийн бүрдүүлбэрийг хангахгүй орж ирэх тохиолдол маш олонтаа практикт бол гардаг. Тэгэхээр тэр тохиолдолд дотоод батлагдсан аргачлалын дагуу бүрдүүлбэрийг шалгаад хэрвээ бүрдүүлбэр хангаагүй байвал буцаадаг гэдэг асуудал ярьж байгаа. Гэхдээ энэ тохиолдолд ч тэр одоо яг нөгөө нэг бүрдүүлбэр гэдэг жишээлбэл товч танилцуулган байна уу, дэлгэрэнгүй танилцуулган байна уу, судалгаанууд нь байна уу гэд хинж байгаа шүү дээ. Гэхдээ энэ дэр хизээж олон нийтийн хилцүүлгийг хийсэн юм уу? Олон нийтийн хилцүүлэг энэ хуулийн төсөлд одоо нөгөө санал өгсөн юм уу гэдэг нь бол хянагдахгүй байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр энэ нөгөө нэг институтын хяналт маань анхаарах шаардлагатай зүйл байна гэдгийг бас харуулж байгаа. Тийм тэгээд ер нь бол дүгнэлт зөвлөмжийн үүднээс бол хамгийн гол нөгөө нэг одоо энэ нээлттэй ил тод байх тэгээд олон нийтийн хэлэлцүүлэг хийх гэдэг энэ хоёр шаардлагын хүрээнд бол аль аль нь хангалтгүй байна. Гэхдээ эдгээрийг сайжруулах зүйлс нь зөвхөн одоо хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулаад ч юм уу хуулийн түвшинд шийдэгдэх гэхээс илүү бас практик талаас хэрэгжилт талаас анхаарах зүйлүүд бас байгаа юм байна шүү. Хэрвээ эдгээр дээрээ анхаарч чадах юм бол бас нөхцөл байдал илүүтэй сайжрах юм байна гэдгийг бол бас гаргаж ирээд судалгаанд бичсэн байна. Нэмэлтээр дуртахад яг хууль тогтоомжийн тухай хуульд одоо наривчлан зохицуулт оруулах шаардлагатай асуудлууд манай судалгааны хүрээнд гарч ирсэн. Яг санал авах хугацааны асуудлыг хөндөх юм бол одоо хууль тогтоомжийн тухай хууль бол 15-аас доош хоног гэдэг ерөнхий зохицуулт байгаа. Зарим тохиолдолд 60-аас дээш хоног бол санал авах хэрэгтэй. За олон улсад ямар зохицуулт хэрэгждэг вэ гэхээр хэрвээ одоо тогтоосон хугацаанд дотор хуулийн төсөлд хангалттай санал хүлээн авч чадаагүй эсвэл одоо тухайн санал авч байгаа хэлбэр маань нийцээгүй гэж болно. Тийм учраас энэ санал авч байгаа хэлбэрээ өөрчлөх замаар хугацааг шинээр тоолж эхэлж болдог. Түүнээс гадна хугацааг сонгож болдог. Тэгэхээр ийм наривчлсан зохицуултуудыг бас хууль тогтоомжийн тухайд шигтгэж оруулах шаардлагатай болов уу гэж харагдсан. За баярлалаа. Тэгэхээр хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулагдаад улсын их хурлд өргөн мэдүүлэгдсэн байгаа. Тэгээд энэ удаагийн хааврын чуулганаар удахгүй хэлцэгдэх баха. Тэгээд энэ чухал цаг үед одоо олон нийтийн оролцоо ил тод байдлын талаар судалгаа хийсэн хоёр судлаачтай талархал илэрхийлье. Тэгээд хууль бол өөрөө хамгийн гол зорилго нь хүний эрх хэрэгжүүлэг
хангах, хэрэгжүүлэх төр баталгааг бүрдүүлэх үндсэн зорилготой. Энэ утгаараа хүнд байлдээ хүний эрхийг зөрчихөөс одоо хязгаарласан байх ёстой. За хүний эрхийг зөрчихөөс одоо сэргийлэх гол арга зам бол хуулийн төслийг баталгаасаа өмнө сайтар хэлэлцэх тухай асуудал байгаа тийм. Тэгэхээр энэ одоо зохицуулалт маань практик дээр хууль тогтоомжийн хуульд тодорхой зохицуулалтууд байгаа боловч хангалттай хэрэгжихгүй байна гэдгийг одоо судлаачид хэлж байна. За энэ одоо хэрэгжилтийг сайжруулахтай холбоотой эсвэл хилцүүлгийн үр дүнг дээшлүүлэхтэй холбоотой тодорхой саналуудыг бол бас манай судлаачид дэвшүүлж байна. За энэ бүгд маань одоо хууль тогтоомжийн тухай хуульд тусгагдах байх гэж бодож байна. Тэгээд судалгааныхаа дүгнэлт зөвлөмжийн мөрөөр бас манай судлаачид маань ажиллах байхаа гэж найдаж байна. Баярлалаа.